За сайн байцгаана уу? Ингээд энэ цаг мөчдөр бол яг миний хувьд Stylee-тэй хамт хамгийн анхны удаа бөгөөд та бүхэнтэйгээ мэдчилж байна. Ингээд what's in my bag гэд энэ English нэртэй энэ сайхан нэвтрүүлэгт хамт олныхон хамтаар уулзаж байгаадаа туйлын их баяртай байна гэж миний хувьд анхны удаа. За өнөөдөр миний одоо beige өнгийн цүнхтэй гарсан өдөр үнэхээр таарлцсан байна. Тэгээд за одоо ингээд цүнхтэйгээ танилцъя гэж бодож байна. Гэхдээ ер нь бол айхтар цүнхээ уудлаал ингээл одоо шкафаа уудлаал ч юм уу хэдийгээр урлагийн хүн нээлттэй хүн ч гэсэн тийм ингээд оруулах дөргүй л байдаг л да. Гэхдээ одоо надаа чахлын юм да гэх шиг. За хамгийн түрүүнд make it happen гэд миний ажлын дэвтэр байгаа. Одоо нэг ийм үг өгдөг шүү дээ. Some people make it happen, some people let it happen гэдэг нэг үг өгдөг шүү дээ. Тэр надад гайхамшигтай зүгээр л ингээд толгоороо цохиод авч байгаа юм шиг тийм санагддаг үг байдаг. Тэр нь юу гэсэн үг вэ гэвэл яг үндэ амжилттай хүмүүс бол бүх зүйлийг буй болгож амьдардаг. Тийм үү? Аа, амжилтгүй лузерүүд нь дандаа бусдын аяар амьдардаг. Нэг тийм нэг одоо амьдралын сургаалч гэх юм юу гэдэг нь нэг тийм бол надад юу байдаг. Тэгээд би make it happen гэдэг энэ дэвтэр дээр бүх ажлаа төлөвлөх дуртай. Босон ч болоогүй ч би бүгдийг болох дуртай. За тэгээд миний алин дэвтэр бол байна. Тэгээд энэ дэвтэр ч одоо ингээд одоо төсөн зүйлийн бол бичигдсэн байгаа. Яг нэдр дээр бас таван гар суусан тийм ээ бас одоо тэр бичиг одоо тэр түүх бол бас үлдсэн бас байх хэвэл байна. Мөн үү? За. За. Ус бол миний хувьд бол цааста нэр үнэхээр одоо байнгын минь хэрэглээ. Тэж монголчууд мах их маш их хэрэглэдэг. Тэгэхээр мах хүмүүстээ одоо хүнд хоол хэрэгцээтэй одоо нэг араас нэг тийм хийжүүлсэн хоолны одоо тийм тэр дуршлыг дарсан. Тэгээд одоо маш сайн одоо хоол босруулахад тустай болтой юм борчомтой басна. Би байнга ер нь хэрэглэдэг. Тэгээд энтэнд очихоор зөв лимон асуудаг зуршилтай. Тэгээд усандаар лимон хийгээд очих нь бүр сайхан байдаг. Лимоныг авч явж болохгүй юм л да. Яг зөвхөн дээ. За ингээд жоохон сандрах маягтай юм шиг нэг юм хамаг юм хамаг өмнөд дэлгэж амсан гэдэг байхгүй яг энэ юм. За тэгээд чихвч байна. Хөрх юм уу чих маань их ажилд орсон шүү дээ. Одоо сүүлдээ үлдэж чихвч зүүдэг байсан сүүлдээ одоо маск зүүдэг болсон. Дээр нь одоо юу зүүчихэж байгаа энэ чихний үйл ажиллагааг маш их одоо ажилд оруулсан. Тэгээд явж явж юм бас wireless чихвчэндээ ер нь бол дуртай нэг тийм юм дараачлалтад байдгүй. Тэгээд автайхан байдаг. За тэгээд мэдээж нөгөө гарын ариутгагч байна тий. Гарын ариутгагчтай амьдрахгүй бол одоо ер нь бас болохоо болчиход байгаа шүү дээ манайхан. Пудр байна. Тэгээд одоо хүнтэй уулзсаа өмнө ч юм уу ер нь бол нэг тийм энэ тольны хэрэгцээг бас пудр хангад ири хараач та нар ингээд бүр ингээд л нэргэлжчихсэн багтай явах тий. За явах байх тий. За. За усны нэг юмрхөө хайчаа бас зүгээр хайдаа хавчдаг нөгөө миний нөгөө ус нөгөө юм төрөлхийн ингээд ингээд буржгардуу бол ерөөсөө биш. Эцэг эхийн бас шубаш шулуухан хав хар устэй. Тэгээд яг хав заримдаа бас буржгар муржгар болох нөгөө нэг юм нэг юм олон үнэтэй газар ч юм уу ороо гарахлаар ингээд ус ингээд нөгөө юу ингээд ингээд төлөчлөөр бас нэг газ мас ингээд яг эргүүлэх нэрүүлэх явдал байна. Тэгээд Тефал брендинг гэдэг шиг за ямар ч юм энэ хамаагүй юм өснийхаа хаачтай явж итэл таарсан байдаг юм та нартайгаа. За өөр тэгээд уруулын бодөг байна. Тэгээд хинтээ уулзахаас шалтгаалаад уруулын бодгоо сонгоод газ төрчих бас боломжтой. Тий. Тэгээд хит өхсгөр уруулыг ашигласны дараа заавчгүй уруула төслөг болохгүй болохгүй. Төрөвч байна. За миний төрөвчд айгу хөөрхөн зэ та нар ингээд за парк амьдралтаа анхудаа бас төрөвчөд та нарт дэлгэж байгаа хаа хамгийн хайртай хүнийхээ зураг мөрийг хийчихсэн явж идэгчтэй те төрөвчөндээ. Гэтэл яг үндэ миний яг энэ төр ийм л юм байт юм да. VIP карт нь. За тэгээ намайг хайрлан үзэн ятна өөрснөө мэд хамт орол ор. За миний хамгийн дуртай үргэлжид хэрэгэлдэг ганц өнхөн үнэртэй бас ийм одоо энэ Burberry-ийн одоо нэг юм усэд энэ одоо бүр классик загвартай ордог тий ер нь сүлийн юм л нэг биш. Тэгээ энэ үнэртэй усыг бүрхэж их л олон одоо хувь зэг өөрийнхөө зүгт эргүүлж байна да. За.
Эй. За энэ бол бас гайхамшигтай тий бас бүтээгдэхүүн. Одоо эмхтэй үед бол нэгдүгээр нарны тос болгож хэрглэж болдог. Хоёрдугаар өөд аргач тий. Тэгээд нарны тос одоо тэгээд ерөөд одоо сүүлийн үед ч нэг масктай айгүйх явдаг болсон. Тэгээд heavy нүүр боталтыг бол ерөөсөө хүлээж авахгүй байгаа. Тэгэхээр ийм баг зэргийн одоо өөд аргачтай мөртлөө нарны энэ тосыг бол энэ бол миний бүр супер дупер хэрэглээ. Баянгийн маань хэрэглээ байгаа. За тэгээд мэдээж утасны цэвэрлэгч маань явж идэг шүү. Утасны цэвэрлэгч ингээд маш хурдан цэвэрлэгчдэг байгаа. Маск. За одоо маскыг бол нэрээ үнэхээр төрөл бүрээр нь зөөж хэрглэж ин дөө. Яг үүндээ. Гэхдээ масктай ч гэсэн хүмүүс аягүйсан танаад идэв л шүү дээ. Масктай явж хахад. Гэхдээ масктай явснаас хойш нэг аж агралтай байгаад байгаа шүү дээ. Энэ бас миний нөгөө бид нэр маш их одоо том тод тод гэрлийн өмнө бас ингээд удаан хугацаар байдаг тийм. Тэгэхээр нүдээ ер нь бол хамгаалж хэрэгтэй. Тэгээд зүгээр л нүдний нөлмсдэгтэй бүр эмчийн зөвлөгөөтэй надад ингэж яасан. Эмчээс авсан юм нүдний нөлмс байгаа. Тэгээд энийг бас ер нь бол байнга хэрэглэнэ. За энэ бол та хэд зөвөр мэдж байгаа лгүй дээ тийм ээ. Ер нь юмыг яаж мэдхэр тийм үстэ. Амдрал байдаг тийм. Тэгээд зөв зүгээр яж хад зүгээр байлаадгүй найс нөхдийнхөө эргэшээлд орохынхоо өмнө аа гэдэг шиг тий. Үүнийг бас гүрчихэд маш их өөртөө одоо бас хэрэгтэй байдаг. Бас яг иймэрхүү одоо нөгөө эрүүл мэндийн юм их гарч ирдэг юм аа миний зүгээс яг үнээс ингээд нэг юм давсны хэрэглээ шүлтлэг одоо биетэх шүлтлэгийг одоо буй болгож явах юм бол үргэлж одоо эрүүл сарвал байх үндэс гэж үздэг учраас бас юм давсны хэрэглээ байдаг. Тэгээд хитэх чихэрлэг юм уу хитэх одоо хүчлэг юм одоо хэрэглэсний дараагаар зайшгүй дараагийн өдөр нь бол бас хэрэглэж явах зүгээр витамин С гарч ирж байна. Энэ цаг мөчдөөр витамин С, витамин D хоёрын хэрэглээг бол бүр тултал хэрэглэж явах хэрэгтэй юм шиг байна тий. За тэгээд нэг иймэрхүү лах шивдэ. За тэгээд хин надтай энэ картыг ашиглахаар басан. Эргээд хэлэхэд би асууж ишээ. Эхний адтай тав оролцогчийг би урьж байна надтай хамт. За нэг ийм л сонин сайхан байх шиг дээ. Ингээд миний нөгөө баланс, амьдралын балансыг мэдрүүлсэн миний бэж өнгийн цөвтэй та бүхэн хамтдаа аялла. Ингээд дараагийн дугаараар хэрэг болццгаая.